Сонсогч та бүхэнд яг чи мэдээ хүргэе. Дэлхийн Монголчуудын Хэмжээл радио 88.3-аас 71 даваас баасан гаргийн 22 цаг 30 минутаас хүргэдэг айц цай хамтдаа тавцгаа уриатай амирцэг нэвтрүүлгийн 2024 оны 5 сарын 27-ны даваа гаргийн дугаар шууд хүрэхэд бэлэн боллоо. Студид хөтлөгч Чанц Ами, найруулагч Оромдрох нар ажиллаж байна. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар Амид Бактер, Хүүхдийн Линикс, Бицэн гэсэн даац жаргал бэлгэлэн уриатаагаар мөн жолоочин болон зорчигч аюулгүй байдлыг хамгаалагч Боссод үйлдвэрлэгдсэн. Чанар бол аюулгүй байдал Акибоно Наклад хамтран ажиллаж байна. Сонсогчдоо орой мэндийг хүргэе. За мөн Ами ихчтэй онцгойлон үчи мэндийг хүргэе. Өөр хологоор үчи мэндийг хүргэе. За баярлалаа. За тэгээд даваа гараа уучраасан өндөр битэр сүнсний тухай төхөөдийг та бүхэнд хүргэн нэвтрүүлгийнхэнд ямар ч сүнсний тухай төхөөр хүргэхээ тавчхан дуртая. За би нөгөө Шимья Кедам Хэ гэдэг ан тийм Midnight Horror Story гэдэг солонгос аймшигын түүх ярддаг нэвтрүүлгээс аудиог сонсож байгаа та бүхэнд орчуулга өргөд байгаа. За тэгээд өнөөдөр ярих түүх маань эрчим тэмчилгээний тасгийн сүнс. Тэр нөгөө эмлэгт их сүнс харагддаг шүү дээ. Тэр бас эмлэгтэй холбоотой сүнснүүдийн түүх сонирхолтой болоо гэж хааж гад. Тэгсээр энэ түүх ахарнаа ер нь нэг тийч хүн төхмөр. Өнөөдөр нэг 3 автобуснаас сууж явж ирж явах замдаа 3-4 түүх сонссон юм. Тэгээс сонссон. Тэгээ тэр дундаас энэ хамгийн сонирхолтой болов уу гэж сонссон. Тэгэхээр бас оо нэрээ нэг сануулгаа өгөхэд хэлэхэд инээлт байгаа. Аа за манайх инээ шүү. Тий, тий, тий. Инээхээр намайг одоо айлга. Би тэгт түүгэн аим шиг нэвтрүүлэг хөтлж байгаас тэгч. Тий, айлгах зорилго. Тий, нэг намайг аим шиг юм яриад жоохон тэгэнгүүт чи намайг айлглаа барьлаа гэж загнаад. Тий, айлгах ёстой шүү. Угаасаа тий. Нэг сэдв нь юу гэх юм бэ? Нэвтрүүлгийн зорилго нь тэрээ. Агуулга нь өөрөө юу аим шиг нэвтрүүлэг шүү дээ. Тий. Нэгт хоёрдоод ирэхэд манайх яг ийм хөсөн сүдэр айдаг сүулт харахтай имлэгт хөвцсөн л гэн гацаараа айсан сонссон бити сонсоорой. Тийм битор бол та бүрийг заавал сонс гэхгүй яг сонсомоор байгаа сонсчт маа сонссон шүү. Тэрнээсээ шууд тийм ингээд сонсоод ах юм бол бас үгүй эдээ айдаг хүмүүс бас байж болно шүү дээ. Тэгэхээр айдаг хүмүүс маа сонсчоо дараа нь ингээд над руу хувь чатар чи ямар аймаг намайг айлглаа гэд бас ууралж байсан. Тэгэхээр манайх бас сонсох гүн нэг нь сонсохгүй байл дээр. Хасан ганцаарахтай сонсоог өндөө зүгээр санагдсан. Ганцаараа сонсож байгаа теглээ инглээ эмлэгт очлоо гэсэн комент нилээд их харсан шүү. Тэгэхээр нэг нэмэх 18 дахь удаа тавьдаг. Насанд хүрсэн хүмүүс сонсдог. За насанд хүрсэн хүмүүсийн хуучны сонголт учраас та өөрөө сайхан хараад агаад сонсоорой. Тэгээд дээрэс нь анхаарууллаа. Энэ өдрийн дугаар дээр инээх юм байна шүү гэдгийг. Нээх нээхгүй нэг ганц л инээч. За тэгвэл тийм ер нь суртал гэж зүгээр л дээ. Тэр чинь дээ дуу оруулт хийх гэж бас юм юм болдгийн шүү. За би тэгвэл хоёрт богнохон түүх хүрэх гэдээ бэлдсэн байна. За яасан ингэ гэсэн чинь чамтай холбоотой бас энэ сүнс үдэртэй түүх нилээн одоо байдгийн байна л да. Ялангуяа манай монголчууд чинь тийм ээ. Чонтойгоо их ойрхон амьдардаг хүмүүс тэгвэл чон одоо яг чөтгөр шуламтай нээлж хэрэ юу болдгийн юм бэ гэдгийг бас хүргэе. Чонтой нөхцсөн бүгд чөтгөр гэж байгаа юм. За тэгвэл орё. За чөтгөртөө нөхцсөн хүмүүсийн талаар өчнөө олон янзын цуу яриа байдаг дээрээс номон дээр ч байдаг. Тэрийг би хөрөхгүй ингээд тойроод ингээд яваад байгаа. Нэмэх 18 хэсэг аюулгүйхтэй учраас ерөнхийдөө л тойроо яваад байна. За хийсэр оршихын үл төсөөлөгдөх амьтад одоо 100,000-д нэг тохио ховор учраалаар хүнтэй нөхцөлт юм байна. Тэнгүүтээ янаг амрагийн холбоо үүсгэхэд тэрэн бүхэл үрүүд маа үлдээсэн тохиолдолч байдаг. Тэрийг нь дараа нь сүнэх гэж каталог шашны санваартнууд үе удмаар нь дамжуулан өмсдөд толгоога халтцартал тэмцэлцэн тухай зузаан бод цохоолууд бол энэ тийгүү байдаг. Монголын цохоолууд дээр ч гэсэн гарч идэг. За тэгвэл чөтгөр гэдэг амтан ганцхан сэр нуруутны гол төлөөлөгч болох хүнтэй нөхцөж сүлбэлддэггүй юм байна. Бас өөр амтантай нөхцдөг байх нь. За 5 жилийн өмнө хар сэрийн баг химих газар чөтгөртөө нөхцсөн кичээ чон билэн гарч ирснийг за энэ чоны нэр шүү. Хараад биш юм Монголоор гэмбэ. Тий, гарч ирснийг нь завхны хувилгаан зодой гэдэг юм лам арай ядан дараад хэлсэн байт юм байлээ. За би бүр мөсөнд дарч чадаагүй шүү. 10 жилийн дараа энэ газар хүн чоны ороолон хүл дээрээ дахиад босох нигууртай гиснийг нь нутгийнх нь өнөө хүртэл ам дамжуулсан ярд суудаг түүхийг та бүхэндээ хүргэе. Тэгэхээр ханган нурууны салбар уусын дунд орших хар сэрийн багийн нутг нь битүү ингээд ой шугуугаар бүрхэгдсэн нэлээ юм ойтой газар юм байл томоо ихтэй. Тэгэ энд нь их чон үржгэд их таата учир учраас хамгийн тохиромжтой нутг гэж үздэг юм байна. За олон жилийн өмнө хар сэрийн нутагт чоны тоо толгой бүр эрс өсөөд айлуудын өглөө галаа түлж цайгаа ууж байхад нь л бараг сүрэг боохоо модны цахаас гарч ирээд хідэн ногтыг нь боорлон хөөж огоод бүр аргамжаатай морийг нь уяан дээр идчихэд явдаг болсон байна. Бүр цагаан дээр гарсан гэсэн үг. Ингээд сумаараа нэг нээлж агаад чоны авд хид дахин морцсны эцэст энэ нутгаас сонгогдсон гарсан төрийн түшээ гих залуу ахиж сонгогдоод ард олноос за одоо
тийм ээ цаашаал авахын тулд дурантай буугаар зевсгэлсэн бүр 30 гаруй хөлсний бүр анчин орой дээрээ хурц гэрэлтэй том том оо хамар жиптэй ангийн хорхотой баячуудыг цуглуулад өөрийнхөө нэрснэр 100 жилд энэ нутагт гараагүй 100-ы ав хоморго гихчийг зохион байгуулсан байгаа юм. За энэ ав хоморгоор нь болохоор хар сэрийн уул тайгаас 97 чон агаас нь бараг л за одоо тэр хавийн ямар ч чонгүй болоход их хэтлэг босон гэж тооцогддгийм байна л да. За шахсан гисний өвчин нь болохоор хурдан унаатай баячууд их үйтний жаалганд ширэнглүү ганцхан кичээ чоныг он чадлгүй цухтаалгаад ингээ алдсан юм байна. Хурдан унаа дуран хараата буута баячууд нь болохоор дараа ярьж нь хорхоогоо дарахт агнах чоны өрөөд мэгэнд хөрвүүлэх ганц чигсэн амт үлд амтан үлддэг дээ гэд хоорондоо бүр мар мар гэд хөхрөлдөд явсан юм л та. Нийтдээ 97 чон гэдэг чинь бол ерөнхийдөө хар сэрийн багаас хааш хаашаага 60 км газарч торох ганц чон үлдгийлгүйгээр хядсан нь за хүнээр ярил чоны их хилмэгдүүлэлт болж хувирсан байгаа юм л та. За хаврын хахир цуднаар хяарсан мал амтны сэгнээс үлдсэн халтурт өвчин ихэлсэн гэсэн үг. Бүх чоно хэдчихээр ингээ халдвар төвчин гарч байгаа. За тэр хавар энэ нутагт цор ганцаараа үлдсэн нөгөө кичи чоны үс хонсон цангидсан уу гашуудаа авилаа. Үчийн цагаар хүн бүхний толгойд үсийг бүр ардзаалхмаар сосогддог болж ирсэн. Зодорхуу хавар арай хийж шуфтраад тэгээ байжсэн чинь нэг үдэш сумын толгой байчуудын нэг болох дарчаа химих биелэгч ир гэрлүүгөө хайрч аваад улаан зам дээр нь хүндэлсэн зогсох кичи чонтой яг ингээд халц тулцсан байна л да. Дарчаа номыг нь хотоотол гурил атсан УАЗ 469 машинтай явж исэн байгаа тухайн үедээ маш их ачаатай явж исэн. Ингээд зам дээр нь бүр улаан цагаан гараад гарч ирэнгүүтээ хүндэлсэн зогсох кичи чоныг харсан ир тохоохоо хангинуулаад дуугаргасан боловч цаатах нь айж үргэхэд битгий хэл ямар ч хөдөлгөн хийгээгүй байна. Тэнгүүд нь боцсон гэний. Энэ одоо ямар ч энэ хүнээс айдгүй галзуурцсан багта гэж бодонгууда нөгөө чонноос 20 метр зайтай түхэж очиод машина унтраасан байна. Тэгэд холдонгуудаа ахиад нөгөө дууд тохоогоо маш чангаар орилуулад үргэх гэж оролцсон боловч ерөөсө үргэхгүй л юм л та. За яг энэ үед нь нөгөө чон гинэд хойд хоёр хөл дээрээ яг л хүн шиг нүдэн дээр босоод ирсэн гинэ. Тэгэ циркийн сургуультай чон ч гэсэн баг ингэж чадхаргүй хойд хоёр хөл дээр шууд ингэ босоод ирсэн ба. Энийг нь харсан дарчаагийн нүд нь орой дээрээ гарах төгөөд машина аргаш нь ухраач ихэлсэн айсан та. Гэтэл хойд хоёр хөл дээрээ болсон нөгөө босоод нөгөө чон ч дарчаагийн машин руу яг л хүн шиг төсн ингээд алхаж ихэлсэн. Тэгсэн араас нь сай харсан чинь ирийн нүмерх шиг зүйл мөрөн дээрээ тогтсон сексисэн урт өтгөн үстэй өндөр бахим чигрэг биетэй баруун гартаа сүмэлтсэн юм хөх хөнгийн лаач юм шиг юм байрцсан яахын л аргагүй нэг юм хүнд өрштэй амтан гараад ирсэн баг чуни араас. За ингээ хүнд өрштэй амтан хойд хоёр хүл дээрээ боссон кичээ чонын дэргэд ирэнгүүтээ дарчаагийн чихийг бүр дүлэрхтээ бүр ингээд хүний чих дүлэрлэр аимшигтай маш чангаар учир битүүлгэр ингээд хашгирч орилж ихэлсэн юм аа л да. Тэр хачаа амтныг яг орилоод эхлэнгүүт нь машиных нь янд нь бүглэрнгүүтээ гиг бинт зүгээр явжсэн машин таг зогсоод унтарсан. За ингээд унтарсныхан дараа хамгийн аимшигтай нь тас харанхуй болж гисэн ба. За энэ үед нөгөө хойд хоёр хөл дээр гоцоогод боссон кичиж чончин машиных нь урд хамар дээр нь үсрээд гараад ирсэн. Тэгээ гарч ирэхдээ бүр гайхамшигтай ч юм аимшигтай ч гэмээр юм уу бизнес нь ингээд хүүхдүүл цацраад ийш тийшээ ингээд бизнес салж унаад исэн баг. За ингээд учир нь олж олохоо байгаад хэлсэн. За машиных нь хамар дээр нь харин гарч ирсэн чонтоо зэрэгцээд гартаа нөгөө нэг хүхлаа байрцсан юм шиг амтан тарчагийн хаалганы дэрэгтэн бүр ингээд тулаад ирээ зогссон баг. Тэгээ тэр хачаа амтны хүхмдэг лага нүүрэндээ ойртуулад тахиис урт гумстай хуруугаараа цонхыг нь гэт самардаж гарсан баг. Нүүр нь цул хар том юм хад чулуу шиг эн тентэ булцруутаад хагарсан. Тэгээ тэр нь ингээд бүтэн бүтсэн байхыг нь харвал бүр ингээд харангуутаал бүр зүрхэнд төөрсөн гинэ. Энд юу вэ? Хүн чи шүү чи. Хачаа амт үзсэн баг. Цай хамтраа ажиллагчаа танилцуулаад үргэлжлүүлье. Петрулийн хамтраа ажиллагчаар амид бактери хүүхт Линекс бицхан гидсэнд аж чагал бэлэглэл нүрэ таар хамтраа ажиллаж байна. За Линекс гидсний ашигтай бактерийн тэнцвэрт байдлыг хангадаг. За Монгол улсын эмийн бүртгэлд эм гэж бүртгэгдсэн ашигтай бактери ганцхан энэ байдаг. За ихэнхтэй ашигтай бактери бад буюу биологийн идэвхт бүтээгдэхүүн гэж бүртгэгддэг байна. Хоёр тэрбум сүний хүчлийн амид лиопил лиопил жуусан ашигтай бактери агуулсан бэлдмэл. За тэгээ Монгол зарагдчих байгаа. Нөгөө лиопил жуусан амид ашигтай бактери ганцхан байгаа. За энэ нь сандосын Линекс гэсэн үгтэй тийм. За тэгэхээр лиопилж болох арга гэх юм бол хамгийн сүүлийн технологи бөгөөд за маш өндөр
одоо өртгөөр хийгддэг бактерийг амьдаар нь хадгалах технологи юм байна. За ашигтай бактери өсөлтийг идэвхжүүлдэг, эмгэг төрөгчний энгийн өсөлтийг дарангуулдаг, гидсний бүхэл хэсэгт очиж үйлчлэлдэг, эрдэс бодисын шимэгдэлтийг сайжруулдаг байх нэ. За хэрэглэх заалтын хувьд бол гидсний хямралууд үед гидс төрөх, гидсний вирус, энгийн халдварууд, за мөн антибиотик эмчилгээний сөрөг нөлөө хоёр дахин бууруулдаг учраас антибиотик эмчилгээтэй цаавал хэрэглэдэг гэ. За одоо бол одоо 5 сар гэдэг чинь нөгөө салхин цэцэг дэгдээд байгаа. Эмлэгүүд төр дүүрэн салхин цэцэг байгаа. Тэгэхээр нөгөө антибиотик хэрэглэдэг гэдгсний одоо ашигтай бактери хамт хэрэглэж ивэл зүгээр байна. Та өөрт ойрхон ямар ч имийн сангаас авахламжтай. За Facebook хаягийн Linux амьд бактери гэж анхаар мэдээлэл нь гарч ирнэ. Баярлалаа амьд бактери хүүхдийн Linux битсэн гэсэн дад жаргал бэлгэл нүрээтэйгээр хамтар ажиллалаа. Баярлалаа сонсогчд маань лайк ширэх юм арта. За ингээд нөгөө нэг сони амт чи ирэнгүүтээ цонхын самардаж эхэлсэн байгаа юм л та. За айж баламгцсан ч гэсэн таржаа самбаачлаад түлхүүр арай гэж олонгуудаа түлхээд машин анги сасаасан байгаа юм л та. Ингээд огцом хаазлаад ухас хийхэд нь машиных нь хамар дээр нөгөө оцоохоо суугаад гараад ирсэн байсан. Кичээ чонон цинхэр оч маналцуулангуудаа дээгүүр нь давж ард нь оочод пит гэдэг юм. Унах шиг босон ба. Тэгэхээр н айс нь хэр ирчээрээ эргэж чарлахгүй хаазтаад ухас хийгээд цухтаац. Энэ явдлаас хойш 2 хоногийн дараа ууланд хонсон гомби 12 тооны адуг үл мэдэх аратан цустаан бүр хутгаад бүгдийг нь хядсан нэг аимшигтай явдал болсон байна. Энэ аимшигтай явдал гарсан газар очиж үзсэн хүмүүс болохоор ямар сони юм бэ надад ганцхан кичээч хон 12 бүр 12 адуг тэгж хүү татаж чадахгүй те гэт хам хамд хоорондоо ярилцчихсан ба. Тэгээ адуунуудыг очиод ингээ харсан хүмүүсийг үзсэний зүгээр ч нэг багалзууртай талчаагүй байсан. Яасын гэдгсэн чинь заримийг нь бүр ингээ трактороор дайраад гарцаа итэ хоёр тийш нь зад татаад голоор нь хуваацсан. Заримийг нь бүр бульдозерроор дайрсан юм шиг хамаг ясыг нь бүр ингээ үүрүүлээд бяцалцсан байсан бүр ингээ хүмүүс бүр тайлбарлаж чадах байсан. Гэхдээ одоо чон ингээгүй те машин техникэрэг дайрсан гэж баймаар гомдоод толгоос ихсрээ тэрийн нүдэрээ харсан хүмүүс бүгд учир нь олоогүй юм аа л да. Ингээ өгсөн адууны дэргэд кичин чорны мөр байсан. Тэгтэл тэр мөрнөөс нь гадна болохоор асар том юм гурван хуруутай урд хэсэг нь хүний хөлийн уушиг хэлбэртэй хэрнээ өсхий хавтай болохоор малих гэмээр туурайтай мөр гарсан нь хүмүүсийг бүр гайхшруулт оруулсан. Энэ одоо ямар амтан гэхээр ийм сонин мөртөө байдаг байна гэж бодоод хүн биш хээрийн амтан араата хятсан халтсан тодорхой байсан учраас энэ халтлаг за хитрхи хэрцгий гэж уучаад үзээд энэ халтлагыг бүр баримтжуулан авч бүртгүүлжсэн түүхтэй юм байна. За яг энэ үеэс хойш болохоор хар сэрийн ганц кичиж хон хүмүүст хидуулсан 96 чоныхон цусан өшөөг авахын тулд ад цэцгэртийн нөхцсөн байна гэдэг цуу яра хавороор нэг тархаж эхэлсэн. Ингээ нөгөө бийлэгжүүч гэдээсн таржаагийн УАЗ 469 машины хамар дээр нь гарч морцсон гэхээр бүгч дайрн дээр нь тавс нэмээд ингээ авсан. За дээрээс нь тэр кичиж хонаас унаад исэн хөх төл нь юу исэн энэ яалтчгүй нэг юм биш боллоо гэд бүүн яриа гарсан юм аа. Энэ яриа гараад удаагүй 10 хоногийн дараа болохоор түнхэд хаварччээс нямбуугийн хонлоо өдрөр гигийн цагаан өдрөр чон дайрсан. Чон дайрах дайрахта нэг чон 80 хоног одоо хүрс темтэрнэ гэж байхгүй. 80 чоныг хоньны одоо тий 80 хоньны хоолоо сүлийг нь тас татаад хайсан муу мэдээ нутгаар нэг тархаж эхэлсэн. Тэгээ бүх хүмүүс бүр одоо үгүй мугайлж тань ямар хайшаа янзын бодрын юм болов гэд. За энэ аимшигт ярэ намжиж бүр арай гэж амжаагүй байтал дөрвөлжин цохоны ард кичиж хон ахаад л сүхүүгийн 16 үхрлүүд дайраад бүгдийг нь улаан нийлээ болгоод хайчихсан ядал тэр хави ирчүүдийн дайм болж байгаа юм шиг л за бүр ингээ буу шидмээ хасахад хүрсэн байна. Тэгээ хамгаалагчаас үр харахгүй болж юм л та. Ингээ нийт 28-аар цугларсан. Одоо малаа хамгаалахын тулд. За тэгээд багийн дарга нь наваан хэлсэн байгаа юм л та. За чөтгөртөө нөгцсөн кичиж хоныг дарах болно гэж үргэдээд наа чинь бол энгийн чон биш шүү. За тэгэж үкснээс тээглэж үкснэн дээр гээд гэр гэрлөөгөө тарж явцгаасан байгаа ингэж хэлсний дараа. Тэгээд сумын хэсгийн төлөөлөгчтэй хамт 5 юм бодож сандаггүй сүжиггүй 5 ирэл ингэ үлдсэн буй 28-аас 5 л ингэ үлдсэн ба. За ингээд 7 ин чинь нийлээд нөгөө сумын дарагтайгаа багийн дарагтайгаа нийлээд долуулаа нийлээд хар сэрийн нуруунаас хөшөлдөж хөндлөсөн ой тайгыг 3 өдөр самалсны эцэст чөтгөртөө нөгцсөн кичиж хоны мөрөөр арай гэж орсон ба. За цор ганц чоны мөр андашгүй байсан учраас аа нөгөө нэг чөтгөрийнх мөр нь хаана амбал ганц мөүлөгчин чон шигшиж явсан байгаа биз гээд тэгэд мөрийг нь амдуулахаар гурвыгаа явуулаад үлдсэн дөрөв нь кичээ чоны мөрөөр мөшгөөд араас нь хөөж гисэн ба. Ингээд 10 км явсны дараа кичээ чон далавч ургаа тэнгэрлүү дүүлсэн юм шиг нөгөө хөөж явсан мөр нь бүр орсрох галх болсон.
Одоо нисэхгүй л байлтай билээ дээ. Ингээ алгуурсан маа. Хайр цөхөрсөн хэсгийн төлөөлөгч ямар сони юм бэ ч одоо. Арай мод руу авиж гараа суучна гэж баймаар гомдоо гэд дээшээ хармагцаа хэлсэн баа. Хэрвээ энэ чон бүгдтгөртөө нөгцсөн үнэн л юм бол мод руу авирах шаараа юу ч хаа да. Өмхий хүрэн сохор номын шиг газар цолоод ч орчихсан байж мэднэ гэд нэг л юм айсан маягтай хэлсэн баа. За яг энэ үед нь 500 метр орчмын зайд буунду тас пис гэл ингээд буудаж ихсэн маа амтай. Тэгэд юу болоо яава ивэ гэд ингээд ихсэн чим. Нөгөө хэдэн энийг сонсмогцоо морьтой шавдуулаад гуйцсаар бүрсээ таккуусаар гад буунду гарсан газар руу төхөөд очисон чим. Шаргацсан байдалтай баавга ойрлоод ингээд хөвчихсэн юм байна. Тэгээд нилийн актер хүчтэй хөрхөх баавар бархирах дуу нь сонсогдоод байсан юм байна л да. Дараа нь яг хажуу талаас нь модны мөчөр тас нисхийн дуугараад уугараад түлээний хүмүүсийн хөрөөдсөн бүтүүн мод хав оройнхоо модны мөчөр гişүг хятаад газар даргатал унаж байгаа юм. Тэгэл ингээл мод унаж байгаа ч юм уу гараад байсан юм байна л да. За энэ дэ зэрэгцээ хүмүүс хашгиралдаж эхэлсэн. Удалгүй басан ойрлолтой болстой туслаараа авраараа гэл ингээ бөө юм болсон. Тэгээ багийн дарга маргаа орсон да дээшээ хоёр удаа хий буудаад тэр дуу гарч байгаа зүг рүү гүгээд ингээ оцсон баа. Гэтэл урдаас тэдний урдаас нөгөө кичээч хоныг амдан хөдөлсөн гурван анчин бууга бэлэн байрсаар гарч ирээд тэгээд тэмвэртэн багтахгүй бүдүүн мод тэндээс холгүйхэн үнцээрээ булгар газар ингээ уулцсан байсан. Та баагүй алгацсан ч тэгж унахааргүй маш том мод унсан байж л дээ. За чоны мөрийг амдаж хөдөлсөн хүмүүс ээ бурхан минь нөгөө чон чин чөтгөртөө нөгцөн ёстой үний юм байна. Бид 3 бүр 4-ийн 4 удаа буу тавьсан. Нэг сум хий тавиагүй бүгд дөрүүлээ онсоо. Ягаад гэвэл туршлагатай анч дэсэн учраас онсон. Нөгөө чон чин суманд оногдоод цохорч унсан мөртлөө босч хараагаад бидэн лөө архираад урдаас бүр шогшиж ирээд ийсэн. Тэгэхээр нэг ахад ингээ бодсон. Нийтдээ 12 бууны сумд бидэн шигтгчгээд байхад л унахгүй бүр дахин дахин битэрлөө дайраад байсан. Тэгээ бүр аргаа бараад ингээ байжсэн чинь энэ бүдүүн мод ёроолороо булгарч унаад тороос нэг тийм актер хуйлэрсэн хар сүдэр шиг юм гинт гарч ирсний нөгөө ч нэг чинь учир цүггүй орооч аваад газар руу шуурхад алга болчихлоо. Гээд амсгаадад нэг учир нь үл ойлгохдох юм ярьж хэлсэн баг. За тэгэхээр нөгөө нэг гурвынхаа яриаг үнэн удлаараа байгааг нь мэдгээд анчид язгаараа булгарч унсан мод руу төхөж чад үзсэн байгаа юм л та. Тэгээ оцсон чинь цүмэрч орсон том хар нүхэн бүр ингээд маш том нүх үүссэн онгоогоод ёртоогоод ингээд харагдчихсэн юм байна. Тэгэнгүүт нь за тэгвэл энэ нүхрөл орсон юм байна да гэд яаж ч хоосон боцхов тэгээд хамт байгаагүй хитэн нөгөө нүхрөө чинь хит хитэ удаа баахан буутчаад ингээд буцсан ба. За харин түүнээс хойш чөтгөртөө нөхцөн гэж яригдаад байсан нөгөө кичиш сони чоны сурагч дуултаа байсан баа. Хар сэрийн нуруу 3 жилийн дараа эргээд чонтой болж ихэлсэн. Эргээд харин үдэш оройхон хөвч тайгаар нэг чоны улаан гэхэд чоны улаан биш. Баавхан хөрхрэлт гэхээр баавхан хөрхрэлт биш. Тэс өөр нэг амтны дэгрээс нь маш гаж сонсоход ингээд чигт дүжирмэр муха ду модны навцыг сэрвэлзэн хөдөлтөл цуурайт нь сонсогддог байсан баа. Одоо хүртэл энэ муха ду чимээ хар сэрийн нуруунд сонсогцоор л байгаа гэж нутгийн хүмүүс ярьдаг юм байна. Тэгээд зэр одоо чонтойл нөхцсөн юм шиг үү, тэ? Тэгээд бүр дийлдэшгүй л болол тэгээд дараа гэж л дийлж авсан юм даа гоо та. Гэтэ нөгөө чоны уусаа түүх байдаг шүү дээ. Аа удмаар нь хүүс цэмцэрхээр нэг нь үлдээс нөхөлтөл заавал эргэж ирж өшөг авдаг гэдэг шүү. Авдаг аа гэж ярьдаг. За баярлаа. За баярлаа. Өршлүүлэн нэвтрүүлгийн дэмжээ ашигчаа танилцуулаа. Дараагийн төхөөрөмж орцгоё. Нэвтрүүлгийн дэмжээ ашигчаар бүргэр хин ил гал дээр шасан махта гений өөрчлөлтгүй хамгийн амттай бүргэрээ та хүссэн газраа халуун дарын хөргүүлээ таваарай. Холбогдох хуудсны дугаар 7777330 болон бүргэр кинг цэгэмэн гэсэн вэбсайтаас цахиалаарай. Баярлаа. Дэмжээ ажилласан бүргэр кинг байлаа. Баярлаа. Сонсчт маань лайк ширхэх юм уу та? Баярлаа. Баярлаа. За дараагийн түүх эрчим тэмчилгээний тасгийн сүмс гэдэг нэртэй түүхийг бэлэн болсон байна. За өнөөдөр ярих түүхийн эзэн Ким Жион бүсгүй 13 дахь жилдээ сувилагчаар ажиллаж байгаа. За тэ эмнэлэгт ажиллаж байх үедээ өөрт тохиолдсон явдлыг явуулсан байна. За тэрийг орчууллаа. 2012 онд бүсгүй сүүлийн нэгдсэн эмнэлэгт 3 дахь жилдээ сэхэ амьдруулах тасаг болон за нэг энгийн плато байдаг шүү дээ. Энгийн тасаг хоёрын дунд нь байдаг хагас эрчим тэмчилгээний тасаг гэж байдаг нэ солонгост. Яг энэ эрчим тэмчилгээний тасагт бүсгүй асран хамгаалагч байхгүй, тэгээ өвчтөн нас урсны дараах ажлыг ингээ хариуцсан хийдэг байсан юм. Гэтэ зөвхөн энэ ажилд төлөв сувилагчийн ажлыг ч гэсэн гэж байна. Одоо цугтан хамтны хийдэг гэсэн үг. За тэгээ эхэндээ хамгийн хүчтэй дайчлан чин сэтгэлээсээ өвчтөнд ханддаг байсан бол цаг хугацаа өнгөрөх тусам сүгэлдээ залхаж эхэлсэн нэ.
Гэхдээ одоо нэг талаасраа хамгаалагч байхгүй тийм өвчтэй төл өдрө болгон л бүхэлдээ тулгарч байгаа учраас нэг өсөндөө өвчтэй өдр бүр нүүр тулсаар байгаа дассан гэсэн үг л тийм. За гэвч бүсгүй дасаж өгөхгүй нэг л зүйл байсан. За тэрний үг гэхээр ахмад ажилтны дээрлэлт байсан. За бүсгүй ажилтдаг тасагт түүнийг дээрлэгдэг энми гэдэг ихч байж. За тэгээ бүсгүй юу ч хийсэн өвглөж цайгнаж шүүмжилсээр 3 жил өнгөрсөн. За тэгээ угаасаа хүнд ажил тий, ажил нөөрө хүнд тэгээ дээрээс нь ахмад ажилтан дээрлэх нь ёстой л хэцүү өдр хоногийг өнгөрүүлчихсэн юм байна. За ингээд нэг өдөр бүсгүй ажиллаа хийгээ суужсэн чинь өвчтөн нөгөө хонх тарахаар харагддаг шүү дээ тий. Тэгсэн хонх тарсан чимээс өсөцгөнө гээл ингээд. Тэгээд дугаарыг нь харсан чинь 3 номерын ор харагдсан юм байна. Өрөө. За тэгээд бүсгүй нэлийн гайхчлалтай. Яг тэгэхэр тэр орн дээр хөвтчээсөө өвчтөн хэдийн гарсан санагдсан. Тэр үед хүн байхгүй орн дээрээс яхаараа хонх дуурдг үлээ гэж бодод. Гэтэ бас нөгөө андуурсан ч гэж магадгүй гэж бодод. За хурдхан очив гэж бодод. Тэр одоо өр өр очиад хөшгийг нээжлээ. Солонгоч нөгөө эмнэлэг тойроод ин хөшгтэй байдаг шүү дээ. Тэр хөшгийг тийм хаалтыг ингээд нээсэн чинь орн дээр хинч байсан. Бүсгүй гайхчлалгүй ямар сонь юм бэ гэж бодчиход эргээ тартал нөгөө байнга дээрлэхэд идэв эмми гэдэг их чинь зогсож байсан. Тэгснэ чи ажиллаа яггүй наана юу хийж байгаа хөөе гэхээр бүсгүй гүй их чи сая энд хонх туураад ирсэн юм аа гэсэн чи нөгөө их чин одоо бүр хутлаа ярддаг болчихлээ те харвас хоосоор оос наатах чам хэлсэн маа тэгэхэр бүсгүй уучлаарай их чие гэж хэлээд өнгөрсөн дөө одоо хэдийгээр тэг үнэхээр өөрөх нь буруу байг үнэхээр хонх туураад ирсэн ч гэсэндэ хөөд одоо өөр тайлбар хэлэх юм бол улмал уурлал гэж бодоод уучлаарай гэж хэлээд өнгөрсөн юм байна. За гэхдээ энэ азгүй явдал үүгээр дууссангүй нэг өдөр бүсгүй өвчтөн хэрэглэх зүү одоо нэг удаагийн зүү байгаа шүү дээ халдваржуулах хэрэгсэл боолт тарай гэл ингээд маш их зүсэд ингээд бэлтгэл тавьсан хэсэг байдаг. Тэгсэн чи тэрэн дээрнээс нь баахан юмнууд юу гэсэн алга болцсон байсан гэв. Тэгээс сандраа шалгаа зогсож байсан чинь нөгөө энэ гэдэг их чинь ирсэн ээ. Хүүшээ энд 10 жил ажиллах та ийм явдлыг хэвээр анхудаа л харлаа гэд артнд ирээд хэлсэн юм. Тэгэхэр бүсгүй уучлаарай хэ чи ухаан би сайхан бүгднгийн шалгасан. Тэгэхэд бүрэн байсан бохгүй. Тэсэн гинтгэл юу гэсэн алга болчлоо гэв. Тэгсэн нөгөө их чинь гэхдээ тэгээ чиний шалгасан юмнууд хаана байгаа юм бэ? Хөөе, хаана байгаа? Дуугараач тий чи. Өөрөө ажиллаа өлөктөө хийж чадахгүй ч одоо худлаа ярьж авах швтэ гэнэлээ ууралсан байл та. Тэгээ бүсгүй тухайн үед сонирн бодол төрсэн юм толгойд нь. Мэдээч хүн алдаа гаргаж болно тий. А тэгтээ алдаа гарах болгонд нь нөгөө энэний гээд байгаа их чинь ирээл загнаад тахаар их гайхсан байл та. Тэгснэ арай намайг дээрлэх гэд тий. Албаар ингэж юмнуудыг хулгаалаад ийш чи зөөгд байгаа юм шиг үстэ гэж бодсон юм байна. Тэгээд үнэхээр тийм үйлдэл гаргаж байгаа бол үйлдэл дээр нь барья гэж хийдэжил тээ. Тэгэхгүй бол одоо тэгэл тийм хийгээг багч хийх юм бол өдөрсөндөө ч урлаа штэ тээ. Тэгсэн боломж удалгүй гарсан. Өвчтөнгөө хоосон орноос хонх дуурах дуудлага ирсэн штэ тээ. Тэгсэн энэ удаа дахиад хоосон орноос дуудлага гэж. Тэгсэн нөгөө нэг энэний гэдэг байнга дээрлэхэд идэг их чинь саяхан баг хитгэм минут юм. Би ажилтаа өч нэг тиш явчаад ирэй гэж хилээд явсан санаанд ороод аа их ч яг тэр те өвчтөнгөө өрөөнд дуудчингуудаа намайг очингууд бас ажиллаа хийсэн үгүйж загнах гэж байгаа юм гэж дуудангуудаа шуудхан нөгөө орлоо явсан маа. А тэгтээ бас ингээд мэдэгдэхгүй тул нэлээ сэмэрхэ очиж л те. За тэгээ очиод нөгөө орны хөшөөг татсан чинь ү хинч байсангу. Гэтэл яг арт нь хүний хөлийн чимээ гарах шиг болоод тэгээ гайхаад кордолоо гарсан чинь бас л хинч байсангу. Э ямар сони юм бэ ч дуу яагаад тэгс өн хүн байгаа юм санагдаад байгаа юм болоо гэтэл хаа нэгтээс хин нэгэн өөрийн ширтээ таам шиг мэдрэг төрчлээ. Тэгээ арай нөгөө өмнгийг гээд байгаа ихч бас таамаг нэг булангаас ширтцсэн загнах гэж байгаа юм болоо гэж бодоод ажухаан эргээд харсан чинь огт танихгүй эмхтэй өөрийн ширтээ зогсчихсан. Коридорын төгсгөлд гэсэн. За тэр эмхтэй маш хурдан бүсгүй нүрд тулж ирсэн ээ. Одоо би харагдчихэв нү гэж хэлээ. Энийгэд. За тэгээ бүсгүй хитрхийн айснаас олоод ухаалтад унчиж. За энэ явдлаас хойш бүсгүй өдөр бүр хачин зүг зүүдлэх болсон. Зүуд нь бүсгүй өөрийн ажилдаг хагас эрчим дэмжлэгийн тасагт ганцаараа зогсож байна. За тэгээд хаа нэгтээс түрүүний машины чимээ, өвчтөн амиа алдах үед нөө зүрхний бичлэгний чимээ гэл бүх яаралтай ингээд үйд гардаг чимээнүүд л зэрэгцэн сонсдож байл те. Тэгээ өөрийн мэдлгүй бүсгүй орон дээр хөвтж байгаа өвчтнүүдийн дээр нэг хүнжил очсон байгаа. Тэрийг нь татаж шалгаж эхэлсэн байгаа зүуд дотор. Тэгээ нэг мөрчлөн өмөрсөн хүнжлийг нь буулгаж царайг нь харж явсаар байгаад хамгийн сүүлийн өвчтөнг шалах гээд хүнжлийг нь сүхтөл өнөөх үл таних нөгөө том том бөөрийн хийм зураастаа даашин өмссөн эмхтэй хитчихсэн. За тэгээ өнөөх эмхтэй бүсгүй рүү баг багаар ойртож эхэлжилтэй. Тэгээ бүсгүй айсанда газарт унах мөчөд сэрчиж.
За ийм амжилттай зүүдийг зүүдлсээр нилээ ууцсан маамар. Нэг өдөр, хоёр өдөр, гурван өдөр гэл 7 хоног маш удаан зүүдлсэн. Тэгээд хүн яг нэг хар дараал байнг сэрэл нойргүй явсаар байгаа сүултээ ятарганд ороод гэсэн эмэлгээс нь яаралтай амралт гэж өгдөг гэнэ сувлагч нарт. 4 хоногийн амралтыг өгсөн байна. За чи одоо юу амарчаад ирэхгүй бол би яач болох байлаа гэд. За ингээд бүсгүй ээж аавын хаан гэрт очихоор очиж амархаар шийдсэн юм байна. За тэгээд эртээ оронгуудаа ядарсандаа болоод шуудхан орлогоо шургаж ороод тэгээд удалгүй нойрсчих. За гэтэл гинтхэн тийм нуран хүүд таалган мэдрэмж өгдөг тэгээ яг тийм мэдрэмж онцгүй мэдрэмж төрөөд нүдэ нээсэн чинь эрчим тэмчлэний тасгийн тааз нараад чи өгөн гэртээ унцсан тий. Гэтэл эмнэлгийн тааз харагдаад бүсгүй гайхаад өгөндөөх гэсэн чинь баахан гар гарч ирсэн ээ хүл гарыг нь хөдөлгөж болохооргүй барьчих. За бүсгүй айсандаа авраарэ туслаарэ гэж оролдол хүлийг нь барьж байсан хин нэгэн босож ирэх шиг болчихлээ. Тэгээд нөгөө босож ирэхээр зүудэнд одоо гайхаад ингээд хөл рүүгээ харсан чинь нэлээ олон өдрийн турш зүудэнд нь харагдаж байгаа өнөөх эмэгтэй зогсож байж. За тэр үл таних эмэгтэй өөрийн бүтэн биеийг эмлэгт хэрэглэдэг эд зүйлсээр битүү оруусан байсан. Жишээлбэл дусал байдаг юм уу, юу байдаг юм, зүү тариа бүгднгээр ингээд бие орооцсон байсан байна л да. За тэгээд бүсгүй энэ үед хин нэгэн өөрийг нь авраасаа гэж залбирхаас өөр юу ч хийж чадахгүйсэн. За гэтэл өнөөх эмэгтэй гинтхэн баахан зүйл үдсэн шидэж эхэлсэн маань орон дээр хөвтөж ааш бүс үдсэн дээрс нь баахан шидэж эхэлсэн. Тэгээд ийм шингэн нойтон зүйл шидэх шиг бол. Тэ харсан чинь цусны ууд, за өвчтний биеэс нөгөө шингэн гадагшлахаар савлж хийдэг тэгээд савч гэдэг юм уу. Маш олон яг эмлэгт нөгөө өвчтнүүд нас бартлаа хэргэлдэг зүйлсүүдийг шийдсэн маа. Тэгээд бүсгүй нөгөө орон дээр хөвтөж агаад дээрэс нь цус нь бодогдаад ингээд орон дээр хэвцсэн. За энэ яг энэ үед өнөөх үл таних эмэгтэй хэлсэн үг маш чангар сонсогдсон юм. Өмнө нь бол хэлсэн үг нь яг түрүүний хэлсэн нэг үг ааш чи одоо нам харж байна. А тэрнээс үүр зүуд нь хилэгдэж байгаа үгнүүд юус ойлгохгүй сонсогдсон юм байна л да. Тэгсэн энэ удаад аварчиж чадахгүй юм бэж чи ч бас яг адилхан зоод үзэлтэй. Гэт учир зүггүй энэ хэсэг нэ. За энэ үед бүсгүй энэ үл таних эмэгтэй нэгэн цагт өвчтөнд байсан хин нэгэн болохыг ухаарсан. Тэг ойлго над гойжлт. Намаг үнэхээр уучлаар би илүү сайн хандах хэвээр үдэлтик чадсангүй намаг үнэхээр уучлаарай гэж үйлсэн. За учир нь бүсгүй эмлэгт удаан ажиллаад нөгөө дээрлэх үлдэг ихч за тэгээ байнгын хүнд хэцүү тэ удахгүй удаа насрах юм өвчнүүдтэй ажилласаар байгаад ажилласаа залхаад сүултээ ямар ч сэтгэл хөдлөл рүү хөдөлгөө робот шиг ажиллах болсон байсан. За тэгэдэж тэр өвчтөн хурдан эдгээд тэ ирүүл болоод гараасаа гэж ботхоос илүүтэйгэр за өнөөдөр нэг ядаргаатай өвчтөн орж ичгүй хүн шиг ажиллаа хурдан тараад гэртээ харж амрах юмсан гэсэн бодлыг бодлыг одоо баян боддог болчихлоо тэ. За тэгэхэд өвчтнүүдийн тухай бодол орж ирээд харамсагтай төрсөн баг. Тэгэхээр чуд 3 жил ажилласан баг. 3 жилийн турш та яг ихний жилд бол арай өөр лсэн баг. Тэ шинэхэн сувлэгч ус учраас. Тэгэ дараа дараагийн жилүүдэд бол өө хүнд өвчтөнтэй удахгүй нас барах гэж байгаа одоо сувлэгч юу өвчтөнтэй хүртэл яг тэр шинэстгэлээс одоо хандж чадахгүй л өнгөрч л тэ. Тэгсэн яг энэ үед өнөөх эмэгтэй бүсгүй хөвтж байгаа орлоо гарч ирээд аажухнаар нүүрлүүн ойртж эхэлж. Тэгэд яг нүүрнд нь хөрөх гэтэл нэлээ нарийнхан туралдаа орсон нүгийг ясан дээр тогсон харс гэж бүр ингээд туралдаа орсон нарийнхан гар гарч ирээд өнөөх эмэгтэй бүсгүй яг нүүрд нь хүрх яг тэр оо мөчөд гарыг нь барьад авцгаа. Гарыг нь барьж авангута нөгөө сүнсийг тэг хөдөлж болохооргүй барайд тэгээ яг энэ мөчөд бүсгүй зүуднэсээ сэрчиж. Зяа хамтралшаа танилцуулаад үргэлжлүүлээ. Жолоочин болон зорчигчийн аюулгүй байдлыг хамгаалах чопо усад үйлдвэрлэгдсэн. Чанар бол аюулгүй байдал Акибана Наклад хамтран ажиллаж байна. Тэгэхээр Акибана Накладны үйлдвэр нь Японы Ямагата хотод байрладаг 95 жилийн туршлагатай Японы номер 1 брэнд байгаа керамик материалаар хийгдсэн тул 500-аас 600 цэс хүртэлх өндөр халаалтын тесвэртэй барьцалдах чадвар маш өндөр. Дуу гарахгүй тул плянзанд зураас үсэхгүй гэмтэл учруулахгүй илэгдэл удаан гэдгээр онцлог давуу талтайгаа замун дээрээс нь хосчлд үсэхгүй. За Японы Ямагата хотод Акибана накладны үйлдвэр байрладаг. За тэгээд ус үйлдвэрний дэлхийн хурдны гал тэрэгний тоормсны накладыг үйлдвэрлэлтгэрээ онцлогтой OEM стандарт буюу тухайн автомашины үйлдвэрээс гарахдаа тавигдсан накладны чанар стандартыг хангасан наклад гэж хэлж болох нь. За тэгээд оригинал наклад нэг удаа солигдоход хуурамч наклад бол 4 удаа солигдож байдаг. Тэгэхээр ер нь чанартай маавад авчвал бол баян мөнгөө зарцуулчтай бодолд авах шаардлагагүй л гэсэн. Одоо аялал зугаалгын сар эхэлж байгаа учраас чанартай ам тавиарай. Тэгээд Акибана наклад өөрө 3 сарын баталгаатай хүргэлжтэй хотын альч бүсэд түргэн шуурхаа хүргэж өгдөг. За хаяг байршлуудаас нь дурдвал
А имаартын хан болдох салбарын Б1-т хавурсан Такато Япон сэлбэг гэж байна. Тэгээд Б1-уудын замын урд талд нь Панасоникт байгаан байрны Такато Япон сэлбэг гэж байна. Замын сансрын имаартын 6-р хавурсан Такато Япон сэлбэг гэж байна. Холбогд хуудсны дугаар 7272211 7272211 хотын бүх хүсэд хүргэлттэй. За веб болон сошиал хаяг нь Takata Japan Auto Parts гэж хаар мэдээлэл нь гарч ирнэ. Баярлалаа хамтраажсан жолоочин болон зорчигчийн аюулгүй байдлыг хамгаалагч Япон улсад үйлдвэрлэгдсэн чанар бол аюулгүй байдал Акибо Нанаклад байлаа. Баярлалаа. За ингээд зүуднээсээ сэрцэн. За гэхдээ бүсгүй энэ зүудийг ганц удаа биш энэ өдрөөс хойш өдөр бүр дахин дахин зүудлэх болж. Тэгээ яг нэг юм туралд орсон юм туранхай гарч ирэл нөгөө сүмсийг зогсоох бүрт бүсгүй сэрсэн ба. За тэгээ сүултээ ээж нь сайн үзэж хардаг лам гэртээ залхаар болж тээ. Тэгсэн тэр лам бүсгүй харангуута хаанаас ийм олын мөртөө наачихсан юм тест. Яанда. Өнгөрсөн хугацаанд чамдтай их л хэцүү байсан байх та гэж лам хэлж. Бас эмнэлэгт ажиллаж байхад юмнууд алга болоод байсан. Үүнтэй холбоотой гэж лам хэлсэн ба. Тэр юмнууд нь алга болоодсэн нь одоо энэ өргө нагаадсэн л зүйлстэй холбоотой болсон байж таарч байгаа. За өнөх лам үргэлжлүүлэн бүгдээрээ муу сүнс байх шиг байсан чинь гэхдээ нэг сүнс нь арай тийм шиг шүү байна. Чамд наалтчаад бусдыгаа чамд ойртохоос хамгаалаад байх шиг байна гэж хэлсэн ба. Тэгээд бүсгүйд өөрийг нь хамгаалж байгаа тэр одоо нэг төрлийн онгод гэсэн үг шүү дээ. Дүрсэлж хэлж дээ. Гадаасаа яаж харагддаг юм. Тэгсэн нүдний шилтэ, баг зэргийн гидстэ боловч дөрвөн мөчн тэ гар хөлн нилийн туралд орцсон тийм байна гэж хэлсэн ба. Тэгээд тийч хэлэнгүүт нь бүсгүйн толгойд шуудхан нэг хүн орж ирсэн. 3 жилийн өмнө сувилагчаар дөнгөж ажиллаж эхэлж байх үед бүсгүй чадвар багтай. Яг нэг сувилагчийн чадвар нь тун багтай. Гэхдээ ядчаал өвчтнүүдтэй нэмсгэлж сайхан харьцахж хичээдэг гэж хэлдэг хамгийн чадлаараа. Тэгээд тухайн үед бүсгүй хариуцж байсан тасагт нь 40 иргэм насны нүдний шилтэ, элэгний хорт хавдар нь эцсийн шатанд орсон лээ хүнд өвчтөн хэвтдэг гэж. За энэ үед ч мөн нөгөө дээрлэгдэг энми гэдэг их чинь байнга дуудаал чи одоо өвчтнүүдтэй үснээг энийгээ анхалцаад яваад байгаа юм бэ. Чамаа харахаас дургуун өрөөд энэ зүгээр коридорт очиж зүгээр зогс мэдээг хэлгээл уурлаа байнга л дурамжилдаг байж л тэ. Тэгсэн нөгөө нэг элэгний хорт хавдртай ах бүсгүйг хараад тэгээд дууддаг гэсэн гээ. Уучлаарай миний энэ хүнчлэгийг солиод өгөөч өө миний энэ дуслыг солиулцсан юм шиг байна гэд. Нэг өсөндөө бүсгүйг дээрлэх үлэг тэ загнуулахаас нь аварч өгдөг байсан юм. Тийм байна. За тэгээ өнөх нүдний шилтэ өвчтөн бүсгүй тандаа хэлж л тэ. Танд надаас ч илүү хэцүү байгаа юм шиг харагдах юм да гэж. Бүсгүй тэгэхэр үгүй ээ ах би зүгээр зүгээр. Тэгсэн өвчтөн би чамд амттан ч болтгоо авч өгмөр л байна ахна. Даан чахт мөнгө алга. Яаж чадахгүй уучлаарай ахыг. Ядаж ах нэг гараа чамд ашиглаулъя. Ах шиг судтай хүнд тариа ээж чаддаг болчих юм бол мундаг сувилагч гэж хэлдэг юм билээ штэ. Мэдээ өдөр бүр 10 удаа ахыхаа гар дээр дадлах хийж агаар гэсэн ма. Яа тэгэхэр хор тавтартай хүмүүсийн эмчилгээ бол маш хүнд штэ тий. Тэгээ тэр эмчилгээнээс болоод судсан нарийсчдаг нэ. Тийм нарийнхан судсанд одоо нэг тариа будаа их бол хүндрэлтэй байдаг учраас миний судсантай чи тариа ээж чаддаг болчих юм бол мундаг сувилагч болно л гэсэн үг. Тэгэхэр ах дээр ядаж тий чи нэг туршилт хийдэ гэж ингэж зөвшөөрсөн байна л да. За тэгээ өвчтөн залуу хичнээн хэцүү эмчилгээтэй байсан ч бүсгүй ирэх үед нь ирэх бүрт нь инээмсэглэж ухтдаг байсан. За тэгээ бусдад дээрлэхүүлсэн ч ажлаа үргэлжлүүлэн хийх итгэл найдварыг нь өвчжээсэн ганц өвчтөн юм байна л да. За тэгээ бүсгүй өөрт нь сайн ханддаг нүдний шилтэ өвчтөн эрүүл сарвал байгаасаа гэж өдөр болгон залбирдаг байсан боловч харамстай залуугийн өвчтөн хүндрээд амьсгал хураасан. За бүсгүй тэр өвчтнийг нас орсны дараа оройг нь янзалж байхдаа асартлаа үйлчлээ. Гэтэл тэр үед өнөөх нөгөө их чинь орж ирсэн. Чо одоо ямар ядаргаатай чимээтэй юм бэ? Чамаа хин сувилагч гэдгийг ёстой нэг арчаагүй шүү дээ. Ийм юмнаас болж уйлаад тахтай яадаг юм гээл. Нилээ загас юм байл та. Тэгээ энэ өдрөөс хойш бүсгүй ямар ч өвчтөнтэй одоо харилцажтэй уулзсан уйлхаа юусаа болсон. За тэгээ ямартай ч бүсгүй ламын хэлсний дагуу зан мөл үлдэх өнөөх одоо үлдэж өнөөх эмхтэй сүнсийг харахаа байсан. За тэгээ өөрийг нь хамгаалсан нүдний шилтэй өвчтөн марталгүй бас хүндэтгэл үзүүлсэн байдаг. За тэгээ бүсгүй одоо ч гэсэн энэ явдлыг бол мартдаггүй нүднээ нулимс хийлгэн ярьж байгаа юм л да. Тэгээ нэг би бол ингээд нэг сөрхийн хүн биш шүү дээ. Би зүгээр ингээл нэг сувилагч. Гэтэл миний төлөө тийм зүйл хийж гэнэ гэдэг бол үнэхээр их баярлсан. Тэгээд энэ үеэс хойш сувилагч хүсгөө ажиллаа үргэлжлүүлэн хийх ёстой гэдгээс ухаарсан анх нь 3 жилийн турш дэвлгүүлсэн тий ажил нь бас хүндээс учраас шантрах үе байсан. Тэгээд энэ явдлаас хойш үргэлжлүүлэн одоо ингээд 13 дахь жилдээ сувилагчаараа ажиллаж байгаа. Тэгээд бас нэг ухаарсан зүйл нь өвчтнүүдтэй тий зүгээр л нэг тий робот шиг харьцаж болохгүй байна тий ямар ч өвчтөнтэй
одоо чадхаараа хамгийн сайнаараа ингэж харьцаж явах хэрэгтэй байна гэдгийг бол маш сайн ойлгосон. Тэгэд аль болох хүчнүүдээ сэтгэлээр дэмжиж тэ өвчнөө ялан дийлгэхэд бас туслахыг хичээдэг ийм сөүлөгч болсон гэж энэ түүхийн төгсгөл хэлсэн байна. Угаасаа нөө эмдэг төвтж байгаа хүн төвчтэй хүмүүст бол харьцаж байгаа ийм сөүлөгчийн харилцаа хандлах айгуу чухал байдаг гэд ярд юм элэ. Гоё хандаад байвал бас тэ сэтгэл зүгээр хүн ч өөрөөрөө бас тэгээд яах вэ? Тэгээд дээрэс нь 8 нас алдах бүр юм хүнд өвчин туссан өвчнүүд учраас хамгийн сүүлийн уулзаж байгаа юм шүү дээ, тийм. Тэгээд энэ бүсгүй маань ч ихсэлж байгаа юм л да. Харамссан гээд тэр зүгтэнд нь харагдаад байгаа тэр бүрхи толботой даашинцтай юм ихтэй бол өөрийнх нь тийм ойлгохгүй хахраггүй л да өвчтөн гэсэн үг аахгүй. Тэр өвчтөн л сүулдэ одоо сүнс нь хорогдоод тэгээ эхний удаад бол яг нөгөө хоосон орон дээрээс дуудлага өгдөг байсан бол юм юм алга болж байгаа. Тэгээ бүсгүй айлах гэж олон удаа оролцсон боловч өөрт нь харагдахгүй юм ааш. Тэгээ тэгж тэгж ягаад сүлийн тэр одоо хонхот урдаг дуудлаган дээр нь очисон чинь өөрийг нь анхудаа харчингууд оо чи одоо намайг харж байна уу тий. Тийм байна. Гомдолтой л явсан сүнслээ мэл та баг намайг илүү харж хандсан бол яах ч байсан гэх тий. За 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 байрлаа өнөөдөр хүн нэвтрүүлгийн төргээд чархай нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар ямаа тэгтэр хүүхдээ хэлнэ гэсэн битсэн гэсэн дааз чаргал бэлгэлэн мөн чулаачин болон зорчигчийн аюулгүй байдлыг хамгаалагч чопоосод үйлдвэрлэгдсэн. Чанар бол аюулгүй байдал акибоно наклад ажиллаа. За студид хөтлөгч чанцаа амийн найруулагчаар ундрах нар ажилласан. Хамттайсэн сонсогчдод баярлаа. Хураа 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 ширэг ширэг бүвэ бүвэ.